За намайг хүмүүс Мойсийн оюун багш зарим нь болохоор банкны оюун багш гэдэг. За зарим нь бол судлаач, эдийн засагч гэдгээр нь бас нэрлэдэг. За ямар ч байсан энэ бүгдийн ар талд би байж байгаа шүү. За миний илтгэлийн сэдв нь бол санхүүгийн зах зээл дээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын бүтээгдэхүүний нөхцлүүдийг ярих юм. Яагаад вэ гэвэл энэ бүтээгдэхүүнүүд чинь бүгдээрээ хүмүүсийн мөнгийг удирдахад зориулагддаг. Өөр ямар ч зорилго байхгүй. Яагаад вэ гэхээр санхүүгийн байгууллагуудад харилцагч, үйлчлүүлэгч байжээд оршин тогтнодог. Тэгэхээр тэр хүмүүсийн хэрэгцээг хангасан бүтээгдэхүүн аль нь гаргаж чадж гэнэ тэр оршин тогтнодог юм. Гэхдээ нөгөө талд үйлчлүүлэгчд нь энэ олон санхүүгийн байгууллагуудаас ижил төстэй бүтээгдэхүүнүүдээс сонголт хийх ёстой юм байна. Тэр сонголт нь бол таны зорилгоос хамаарна, таны нөхцлөөс хамаарна, ажлын байдлаас хамаарна гэдэг нөхцлүүд нь өөр учраас энэ бүтээгдэхүүнүүд дотроос сонголт хийхээр хөрөнгө мөнгөө өсгөх боломж чинь илүү гарч ирнэ гэдэг тэр нууцыг би та нарт хэлж өгөх гэж байгаамаа. Энэ сургалтанд энэ лекцүүдэд сонссноор хүмүүс санхүүгээ аврыг, санхүүгээ сайжруулъя гэдэг тэр зорилгоор ирэх ёстой. Энэ зорилгонд чинь нийцсэн лекцүүд тавигдах болно. Жишээлх юм бол би өөрийнхөө лекцтэй холбоод ярихад яагаад хүмүүс энэ лекцэнд ирэх ёстой вэ гэхээр Дэлхийн банкнаас Монголын иргэдийн санхүүгийн мэдлэгийн судалгааг бүр орон даяар хийсэн байдаг. За тэрэн дээрээ нэг дүгнэлт хийсэн. Санхүүгийн боловсролтой мэдлэгтэй хүмүүс санхүүгийн байгууллагуудаар үйлчлүүлдэг юм байна. Тэр зөвлөмжийг би хэлж өгье. Санхүүгийнхаа мэдлэг боловсролыг дээшлүүлэх, хөрөнгө мөнгөө сайхан эрсдэлгүй удирдах гэвэл санхүүгийн байгууллагуудаар үйлчлүүлээрэ гэдэг зөвлөмж гаргасан баг. Тэгэхээр энэ лекцэнд ирсэн хүмүүс бол яг энэ санхүүгийн өөрийнхөө санхүүгийн нөхцөл байдлыг сайжруулахдаа бэлээхэн байж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа санхүүгийн байгууллагуудаар үйлчлүүлэх тэр боломжоо олж харна. За миний илтгэлээс бидний тавих илтгэлээс хүмүүс ер нь санхүү мөнгөө удирдах ёстой байна, боломж байна гэдгийг бол олж харна. За яагаад удирдах ёстой, яагаад энэ боломжууд хаана байна вэ гэхээр зэрэг бидний амьдарч байгаа нийгэм зах зээлийн эдийн засгийн тогтолцоо бидний өмнө амьдарч исэн төвлөрсөн төлгөөд эдийн засгийн тогтолцооноос өөр нийгэм. Хуучин нийгмийнхаа сэтгэлгээгээр хуучин арга барилаараа амьдрах боломж байхгүй. Дээр үед бол бид нар боловсрол нь үнэгүй байлаа, эрүүл мэнд нь үнэгүй байлаа, бүх юм нь үнэгүй байлаа, бүгдийг төр хариуцна гэдэг байлаа. Тэр сэтгэлгээ нь өнөөдөр бас арилаагүй асуудал гарахаар л төрлөө ингээл асуулт асуусан ийм нэг байдал ажиглагдаад идэх юм л да. Тэгэхээр энэ зах зээлийн эдийн засгийн тогтолцоонд чинь хүн өөрийгөө хариуцах ёстой нийгэм. Тэгээд энэ нийгэм чинь өөрөө хүнийг хэр тууштай, хэр мэдлэгтэй, дадлагтай, мэрэлттэй байж байгаа дээр нь үндэслээд сайхан амьдрах тэр боломжийг нээж өгдөг нийгэм байхгүй юу. Тийм учраас бид нар хариуцлагатай өөрийгөө хариуцсан байх ёстой. Тэгээ иймэрхүү зүйлийг би бас ингэж хэлдэг л дээ. Энэ тэнд явж байхаар надтай дандаа хүн чинь энэчтэй уулзахаараа өвчин ярьдаг шиг надтай уулзахаараа мөнгө ярьдаг байхгүй юу. Тэгээд юу гэж хэлдэг вэ гэхээр хүмүүс за би ёстой тэрий чинь л нэг чадахгүй байгаа юм да. Тэр мөнгө хэмнэ хий чинь л нэг чадахгүй байгаа юм да. Ер нь л үрээд зараад сурцсан юм да гэдэг байхгүй. Тэгэхээр үгүй тэгж амьдрах нийгэм бишээ. Одоо бол бид нар өөр нийгэмд амьдарч байгаа шүү гэж тайлбарлаж өгдөг. За олон зүйлийг мэдэх ёстой. Гэхдээ хамгийн нэгдүгээрт мөнгө хаана явна? Өөрөө чинь мөнгө хаана явна? Хаанаас орж ирж гэн? Яаж арвижуулах вэ?
хаашаа гарж ийн, яаж оновчтой болох вэ гэдэг дээр л анхаарах ёстой. Бүр энгийн бас ганцхан үгээр хэлье гэвэл санхүүгийн зорилго төлөвлөгөөтэй байх ёстой. Санхүүгийн зорилго байхгүй, төлөвлөгөө байхгүй болвол ирээдүй байхгүй гэж шулуухан хэлчих болно. 4 сарын 26-нд санхүүгээ аврая гэдэг аян явагдах гэж байна. Энэ аяны зорилго нэг тодорхой байх шиг байна. Санхүүгээ аврая. Санхүү гэдэг үгний ард ч ерөөсөн мөнгө л явдаг. Тэгэхээр мөнгө удирдах чиглэсэн арга хэмжээнүүд явагдана. Энэ мөнгө удирдахад туслах зөвлөмжүүд, лекцүүд, судалгаанууд энэ арга хэмжээнд дээр тавигдах учраас энд оролцох юм бол маш их олон зүйлийг мэдэж авах боломжтой. Өргөнөөр л оролцох хэрэгтэй байна. Урьж байна.